За 1100 хараа ирэх тий. За энэ илэрхийлэл дээр энэ 20 гэдэг нь 2-ын тоош. Тэггүй бол боломжгүй. Ингээд засчих. За тэгэхээр энэ ийм язгууртай илэрхийлэл бүгд ижил хойрохгүй дандаа хосомгоор хөвчлөнө. Тэгэхээр язгууртай 3 дээр нэм хасах нь гэж хэл нэмэх нь нэгээр нэмэх юм бол хасах хөвчлөх гэсэн шүү. Язгууртай 3-аасх нь 2 гэхээр нэмэх нь 2-оор 3-аасх нь гэж амжин 3 дээр нэмэх нь язгууртай 3-аар өрчлөлтөв чи. За тэгэхээр энэ юу болох юм гэж манай хуваар нь А-аас хасах нэг, А дээр нэмэх нэг. Энэ нь адилхан А-аас хасах нь 2, А дээр нэмэх нь 2 гэхэ бүгдээрээ А квадрат нь Б квадратаар татлаач. Язгууртай 3-ын квадрат 3, 1-ийн квадрат 1. Тэгээ 2 язгууртай 3, нэмэх нь 2. Нэмэх нь язгууртай 3-ын квадрат 3, 2-ийн квадрат 4. Хүртэл дээрээ 3 язгууртай 3-аас 3 дээр нэмэх нь 6. Нэмэх нь 3-ын квадрат 9-оос язгууртай 3-ын квадрат 3. За тэгээ дээр нь үчлэхэд 45 дээр нэмэх нь 15 язгууртай 3. За хасах нэг зэрэг бол 1-ийг хавах нь 5 дээр нэмэх нь язгууртай 3. За ийм болох чи. За тэгэхээр эхний хасаа бүгдээрээ явах гэсэн чинь 3-аас 9-аар 2, тэгээ 2-ыг хаалгаас авах чи. Язгууртай 3 дээр нэмэх нь дараа нь хураач. А энэ маань хуваар дээр болохоор хасах нэг гарч байгаа маань. 3 язгууртай 3 нэмэх нь 6. За энэ илэрхийлэл маань болохоор 6 дараа нь хураахад амрыг дээрээсээ би 3-ыг гаргач. Тэгэхээр 15 дээр нэмэх нь 5 язгуутар 3. Үрчгэн 1-ийг хуваах нь 5 дээр нэмэх нь язгуутар 3. За. За тэнгуй цааш явах үрийн хэр хураана. Тэгэхээр язгуутар 3 дээр нэмэх нь 1. Арийнх нь хасах 1-ийг үржилэн төсөвтэй хасах 3 язгуутар 3 хасах нь 6. За цааш хөвчөгдөд энэ 2-ыг 3 тухаар энд 2-ны 15 дээр нэмэх нь 5 язгуутар 3. Тэгээм энэ манай гатналт нь байгаа. Энэ илэрхийлэл маань бол байж байна. За одоо яах вэ гэхээр энэ төсөөтэй гэж нэмэх. Энэ хэч дийлхээрээ хасах 2 язгуутар 2 3. А энэ 2-ыг нэмэхдээ хасах нь 5. Нэмэх нь 15 дээр нэмэх нь 5 язгуутар 3-ыг хуваах нь 2, үрчгэн 1-ийг хуваах нь 5 дээр нэмэх нь язгуутар 3. За одоо бүгд энэ 2 дээр 2-оор ижил хоригно. Тэгэхээр энэ маань юу болох юм гэсэн чинь 2-ны хасах 4 язгуутар 3, хасах нь 10, нэмэх нь 15, нэмэх нь 5 язгуутар 3, үрчгэн 1-ийг хуваах нь 5 дээр нэмэх нь язгуутар 3. За энэ 2-ийг нэмэх тэгэхээр чинь нэмэх 5. Энэ 2-ийг нэмэх тэгэхээр нэмэх нь язгуутар 3, хуваах нь 2, үрчгэн 1-ийг хуваах нь 5 дээр нэмэх нь язгуутар 3 буюу манай энэ 2 маань хураагдаад хариу 2-ны гарч байна. За энэ илэрхийлэлд хэлбэр аваад тооцоол гинэ. За тэгэхээр бүгдээ яаж хэлбэр утгах вэ гэхээр эндээс 16-аа би 17 хасах нэг чи. 18-аа 17 дээр нэмэх нэг гээд тэгээ 17-гийн квадрат дээр нэмэх нэг, нэмэх нэг. За тэгэхээр манай энэ утлын 2 маань болохоор А-аас хасах нь би, А дээр нэмэх нь би болсон биш. Тэгэхээр энэ маань томьёо бол задарчхаар А-гийн квадрат буюу 17-гийн квадрат хасах нь 1-ийн квадрат. Тэгээ 17-гийн квадрат дээр нэмэх нэг, нэмэх нэг. Тэгсэн хэрэг маань дахиад томьёо үсттэй. А-аас хасах нь би, А-д нэмэх нь би юм биш. За эхлээ 1 квадрат гэхээр 17-гийн квадратыг гадуур нь дахиад квадрат хэрхэлнэ. Хасах нь 1-ийн квадрат, тэгээ нэмэх нь 1. За хасах нэг 1-ийн квадрат 1 гэдгийг нэр хураагдаад энэ 17-гийн 4 зэрэгт 17-гийн 4-өөсөө зурхаар энэ тоо байхгүй гэж чинь 2 гэсэн үг шүү дээ. Тэр 17-гийн 4-ийг хавах нь 2 буюу 17-гийн квадрат гээд хариу нь 280 гарах нэ. За дараагийнх болох бүдэр явах хэрэгээр бас ингээд хэлбэрээр бодъё. За тэгхийн тулд дунджаар аль нэгний бүдэр орлуулъя. За 2016-ыг би А-г орлуулъя. Тэгвэл 2018 маань А-д нэмэх нь 2, 2019 маань А-д нэмэх нь 3 болчих юм байна. Тэгэхээр 1-д нэмэх нь А-д нэмэх нь 3. Тэгээ язгуурд 1-д нэмэх нь А, 2018 маань А-д нэмэх нь 2. За нэг хаалт задлахаар А-д нэмэх нь 3, 1-д
D нэмэх нь А-гийн квадрат нэмэх нь 2А. За тэгсэн чинь энэ язгуур дор эерэг таах нь шүү дээ. Тооны квадрат таах нь шүү дээ. Тэгээ бүгд А чинь бас 2016 шүү дээ. Тэгэхээр энэ маань ямар том юм гэсэн чинь А-д нэмэх нь 1-ийн квадрат. Хэрэв А-д нэмэх нь 1-ийг сүрмэдэхгүй бол бүгд модуд гэж арах хэвээр. Тэгэхээр бүгдрэ эерэг гэдэг мэдэж байгаа учраас А нь 2016 юм чинь А дээр нэмэх нь 1-ийн квадратаас ялзуурахаар А дээр нэмэх нь өөр гарчна. За тэг үржүүлэхээр энэ маань юу болох юм гэсэн чинь А-ийн квадрат нэмэх нь 3А, нэмэх нь 1А, нэмэх нь 3. За хаалта задлаад үржүүлс эмэгт гэсэн чинь энэ маань 4А 2 цаг 2 нийлээд нэмэх нь 4 гэж дахиад том болсон байна. Тэгэхээр энэ маань А дээр нэмэх нь 2-ийн квадрат. А маань 2016 очс бүр эерэг том мэдж байгаа учраас шууд зурчихна. Тэгээ А бол 2016 нэмэх нь 2 гэх манай хариу 2018 гарах нэ. За дараагийнх нь. За энэ илэрхийлэл янзлыг бүгдээрээ. За давхар язгуур дээр очс эндээс боломжтойг нь гаргаад зарим нь оруулаад янз бүр хийж үзье тий. За 40-ийг бүгдээрээ явах хэрэгээ. 4-ийг үрчих нь 10 гэж болно. За хойдлын 12-оос нь язгуур гарах чи. 12 чинь 4-ийг үрчих нь 3. 4-өөс болохоор язгуур 2 гараад 3 нь үлдчихнэ. За нэмэх нь 3-ийг үрчих нь 5 гээд 48 маань 16-ыг үрчих нь 3. 16-аас 4-ийг гарах чи бүгдээрээ. 16-аас язгуур 4 гараад 3 нь үлдчихнэ. А 72 бол бүгдээрээ 4-ийг зурхаа залжчихгүй ч сэвэр нэр үлдээчи. 15-ыг чинь 27 очно болохоор 9-ийг чинь 3, 9-өөс 3 гараад тэгээ 3 болчихно. За одоо бүгд төр боломжоор гарганаа. За манай эхний эн чинь 80 байна. За 80 гэдэг чинь 16-ыг үрчгэн 5. Тэгээ язгуудах 3. Нэмэх нь энэ 4-өөс ийшээ гарах чи. 2-ийг гарчин 6 болоод тэгээ 5 язгуудах 3. За 475 маань бэж вэг. За эндээс чинь болохоор 45 бүдэрэ 9-ийг үрчгэн 5 гэж болно. Тэгээ язгуудар 3. За тэгэхээр энэ маань цааш юу болох юм гэсэн чинь 2-ийг үрчгэн 16-аас бүгдэр 4-ийг гаргачи. За 4 гээд. Тэгээ 5 язгуудар 3. Нэмэх нь 6-ийг үрчгэн 5 язгуудар 3. За 75 маань бэж вэг. Хасх нь 9-өөс язгуурахаа 3 гараад 12 тэгээд 5 язгуудар 3. За юутай ч гэсэн бүгд төрөм чинь 3 шиг төсөөтэй гişүүд байна те. 1 2 3. За өмнөх гişт нарахаар 8 8 дээр 6 нэмэхээр чинь 14 14-өөс 12-ийг хасахаар 2. Тэгэхээр надаа 2 ширхэг 5 язгуудар 3 байгаа юм байна. Харин юу нь болохоро эн маань ганцаараа хаа тээ. За одоо бүгд төр яхав гэсэн чинь энэ 5-ыг язгууд оруулаач. Тэгэхээр 5 чинь хойдлын язгууд 25 болоод орчихно. 25-ыг 3-оор хэсгээд 75. За тэгээ яасан гэсэн чинь манайх энэ маань 2 зэрэг язгуур 2 зэрэг язгуур гэсэн үгтэй. Өрбөл 75-ын 2-ны 1 зэрэгтэйг гадуур нь дахиад 2-ны 1 зэрэг төшүүлж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ маань юу болох вэ гэсэн чинь 2-ыг үрчгэн 75 зэрэг зэрчүүлж юм чинь 2-ны 1 2-ны 1 үрчгэхээр 4-ны 1 4-ны 1 гэдэг чинь 4 зэрэг язгуур гэсэн үг шүү дээ. Өөрөөр нь хайдлын 4 зэрэг зэрэг 75 би ингээд хэлсэн шүү дээ. Өөний чинь төсөөтэй гэж хэлсэн шүү дээ. 2-оос хасах 1 буюу 1 ширхэг 75 буюу 4 зэрэг язгуур 75 аа гэсэн ийм хэрэг гарах юм шүү. За. За дараагийн бодлого нь яах вэ гэсэн чинь бүгдээрээ энэ бутарха хуварийг ираснаас чөлөөлөд энэ ард байгаа энэ тоотой бүгд жиш юм байна. За тэгэхээр эхлээ нэг хэлбэрчилнэ. За нэг ингээд харсан чи юу харагдаад байна гэсэн чинь 16 бол 4-ийн квадрат аа. За кубэсдэр 4-ийн квадрат руу бичүүлнэ. А 20 маань болохоор кубэсдэр 4-ийг үрчгэн 5 аа. А 25 болохоор 5-ийн квадрат шүү дээ. Тэгэхээр кубтер 5-ийн квадрат аа. Ингээ бичээд харчвал энэ яг үуч харагдаж байгаа гэхээр А-гийн квадрат А-б-р өрчөөр нэмэх нь B-квадрат гэж харагдаж байна. Түл бүгд энийг юугаар өрчүүлэх юм бэ гэсэн чинь А-аас хэн B-г өрчүүлдэг чи өртөр хоёр. Тэгвэл энэ маань
А кубээс хана Б куб болох гэдэг хэсэг шүү дээ. За тэгэхээр бүгд нэг одоо юугаар үржүүлэх болж байгаа хэрэг энийг А-с сасх нь Б гэдэг нь манайхаар юу вэ гэхээр за тэгтээс нь ажиллаж байгаа цэрхэн бичиж. За энд юу болж таарах вэ гэсэн чинь куб зур дээр 4 сасх нь куб зур дээр 5 гэсэн А-с сасх. За энийгээр үржүүлээд хуваахад өгч. Тэгэхээр манайх юу болж таарах вэ гэхээр курт дээр 2-ыг үрчих нь куб зур дээр 4 сасх нь куб зур дээр 5. За хуваарийг харсан чинь одоо манайх энэ чинь энийг энийг үржүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь үрдүн а кубээс хүн б куб болно. Тэгэхээр а-гийн куб гэхэр энийг куб гэхэр 4 болоод хасх нь б-гийн куб гэдэг нь 5 болчихно. Оо тэгэхээр манай энэ тоо чи явж явж 4-өөс тавсар хасх нь шүү дээ. Хас 2-ыг үрчих нь куб эсвэл 4-өөс хасх нь куб эсвэл 5. За тэгэхээр эндээс үүрэхээр хасах нэг асхаан дотгоч нь олон үржилчээ. Тэгэхээр энэ маань за эсвэл энэ цаа үржилчдөө. Тэгэхээр куб зэрэг 5-аас хасах нь куб зэрэг 4. За тэгсэн чинь энэ маань их тооноос бага тоо гэсэн чинь энэ л тэгэсэх тоо шүү дээ. Оо энэ маань харин багаас нь их ясчим чинь хасах тоо юм шүү. Тэгэхээр манай x тоо маань их гэж гэсэн. За. За энийг ялбарчлах нэ. Тэгэхээр бүгд төр 5 язгуур дарамж 2.1 зэрэгтэй. Тэгээ хасах 3.1. А 125 маань 5-ын куб. Тэгээд 6.1 зэрэгт. Уух нь 5-ын хасах 2.1. За зэрэг зэрэг сүлжмж үржүүлэхээр хасах 6.1 үрчих нь 5-ын гээд 3-аар үржүүлэхээр 2.1 уух нь 5-ын хасах 2.1. За тэгэхээр энэс бүгд төр үржүүлж байгаа учраас энергийн зэрэг нэмээд харин хувааж амчиныг хасчээ. Тэгэхээр хасх нь хасх 2.1. Тэгэхээр эндээс 5-ын хасх 6.1 дээр нэмэх нь 2.1 хасхасхыг нэмэх болчихно. Тэгэхээр эндээс нь юу болох юм гэсэн чинь 1-ээс 6.1 буюу харин 5-ын 6.5 зэрэгт багнах нь.